Наймаалж ба Жүү. Тэр байна, бараарай. Зогсооч. Нана зогс. Ямар наймаж гэхэр юм хурдан байдаг байна. Юу вэ? Хаашаа алуулчих вэ? Хол зогтож чадаагүй байх. Аль хурдлаарай. Дахиад ялагдчихлаа. Хөөх! Ноён талхаа Шоко хоёр 10 удаа тоглоход Шоко арууланд нь ялсан байх шүү дээ. Шоко, дахиад ганцхан удаа тоглолцохъё. Үгүй дээ. Би одоо гэрте харилаа. Дахиад ганц тоглолцох л доо. Ноён талхаа одоо хоёулаа тоглоё л доо. Сүү, чи явж хогоо хайчгаад ир. За. Шоко, ганцхан удаа штэ. Үгүй гэж хэлсэн шүү дээ. Би ч гэсэн тогломоор л байна штэ. Хэ? Юу вэ? Хэ? Аа! Энэ чинь юу вэ? Ха? Яг наймаалчиг юм аа. Аа, чи өсөд байгаа мó? Аа, хүлээж байгаарай. Энийг идэх үү? Миний дуртай шоколадтай жигнэмэг байгаам. Хөөх, игдүүдээ юм аа. Найз минь чамайг хэн гэдэг вэ? Мөн. Аа, наймаалчтай адилхан болохоор наймаалж байх нь. Надтай хамт манай өсчин рүү ормоор байна уу? Энэ бас юу вэ? Сүү, нааша юу дуртайгаа дагуулж ирээд байвал яах болж байна? Уучлаарай. Хогийн савнд байхаар нь өрөвдөөд л оруулаад ирсэн. Эчнэн өрөвдмөр байсан ч болохгүй. Ямар игдүүтэй юм бэ? Гэхдээ энийг хэн асрах юм бэ? Энэ наймаалжиг би асар ёо. Сүү, чи зүгээр л цэвэрлэгээгээ хий. Шүүр тосгор хоёр нисээд байна штэ. Хөөх, шүүр өөрөө цэвэрлэгээ хийж байна. Наймаалжаа, чи миний өмнөөс цэвэрлэгээ хийж өгч байгаа юм уу? Баярлалаа. Ноён талхаа наймаалж тусгай чадвартай бололтой. Энд бидэнтэй хамт амьдравал яасан юм? Сайхан санаа байна. За, хамт амьдарцгаая. Яста гоё доо. Одоо надаар тоглоод байгаа мó? Энэ одоо юу хөгшин загвар вэ? Гүнжтэн угаасаа сонгодог зүйл чинь залхдаггүй. Өнөөдөр үжиглэгтэй болохоор би онцгой ёстой гэд байна штэ. Сансрын авангард паста загвар мэддэг юм уу? Хашаа юм. Аа, юу сансрын авангард паста юу? Үгүй буцаа өсчих гэж хэд үйлчлүүлэгчгээ юу хүсэж байгааг мэддэггүй хэрэгөө. Би үжиглэгний хатахан амбалж чадахгүй бол зайрын шорон руу явуулчих гэж мэд. Тэр чинь Хөөх, миний хүсэж байсан загвар яг мөн дөө. Аль хэдийн ангитай ноён татгаа. Өнөөдрийн үжиглэгний эзэн нь би байх болно. энэ чинь яг юу болоод байна? Аа? Наймаалжаа, чи үсийг янзалчихсан уу? Аа, Чиний ачаар зойрын шорон руу явхааргүй боллоо. Баярлалаа. Цочих гэж. Загирлыгаа гараад ир гэж хэл. юу болов вэ? Энэ үсийг харал да. Би сарын өмнө энд үсээ янзлуулсан. Өнөөдөр харсан чинь хачин байна. Мөнгөө буцааж авмаар байна. Сарын өмнө янзлуулчаад одоо буцаана гэж байгаа мó? Таалагдахгүй байхад өөр яах юм бэ? Буцааж өг. Болохгүй. Юу? Намайг хэн гэдгийг мэдхүү. Махыг оронгоор ч нэргүүлсэн ч хамаагүй гэсэн үг үү? Яаж уга чинь энэ вэ? Чи зогсно уу? Энд би зүгээр л сууж байсан даг. Мө мафлин чинь. Энэ чинь юу вэ? Ичээ. Дахиад уулзахгүй баха. Чиний ачаар нэг гайтай юм нь алга боллоо. Баярлалаа Наймаалжаа. Наймаалжиг ирснээс хойш манай хамаагүй сайхан болж байна. Цэвэрлэгээ хийж өгөөд Муу үйлчлүүлэгчийг ч хөөгөөд Наймаалжаа бидэнтэй үүр дамдраарай. Мөнгөө чавч чадсангүй юу вэ? Хачин наймаалжнаас боллоо. Өршөөгөөрэй ирэх мэ. Та өөрөө ийм наймаалж хараагүй биз? Энэ наймаалж чинь түрүүн талхны үсчний газар харсан да. Ашгүй олчихлоо. Ой, байна уу? Ноён талхны өсчний газарт наймаалж байна. Талхчны хотын байрлаж байгаа дэлхий манай дэлхийн оршдог нарны аймаг. Наймаалжаа чи сая ярьсан уу? Ноён талхаа Шоко. Наймаалж сая үг хэллээ штэ. Наймаалж яаж ярих вэ? Чи буруу сонсоо байлгүй дээ. Наймаалж үнэхээр яриад байна шүү дээ. Тэр од танаа гэр юм уу? Даамлаа. Энэ хайр гаригийн юм шиг амтан наймаалжны даамал бололтой. Наймаалжаа чи гэртээ харимаар байгаа мó? Би даамлаа санаад байна. Ноён талхаа бүгдээрээ наймаалжийг гэрт нь харихад нь тусалцгаая. Өнгөрсөн хугацаанд бидэнд их тусалсан шүү дээ. За, тэгье. Гэхдээ сансар руу яаж явуулах вэ? Утас, утас. Тийм ээ, утас. Гэхдээ тэрүүгээр сансар руу ярьж болохгүй л дээ. Оо, талхны газрын дээврийн антентай утсаа холбож хөвөл сансар руу ярьж болох байх. Аа, Өө, та нар чинь хэн бэ? Бид Бансагаас ирлээ. Энэ наймаалж бол сансраас ирсэн хариг гаригийн наймаалж учраас бид аваад явлаа. Манай наймаалжийг авч явж яах гэж байгаа юм бэ? Бид энэ наймаалжийг авч яваад талхчны хотын шинжлэх ухааны хөгжил ашиглах юм өгөвчих. Шинжлэх ухааны хөгжил үү? наймаалжаар туршилт хийн гэсэн. Тэгж болохгүй. Бүгдээрээ наймаалжийг тусалцгаая л даа. Сүү, Шоко, наймаалж аваарай. За. За, түрхэм явцгаая. Талхны үсчний газрын наймаалжийг аваад цугтчихлаа. Бүх ажилтнууд талх болон тэрний ажилчдыг зогсоо. Ноён талхаа Бансагийн ажилчид бидний хөөгöd байна. Яах вэ? Аа? Нэрээ тийм байна. Ана зогс. Зогсооч. Болохгүй. Наймаалжийг туршилтанд оруулж чадахгүй нэ. Бидний урд хаалт тавьчихсан байна. Зогсоод. Та нар бүслэгдсэн. Одоо наад наймаалжийг бидэнд өг. Бид одоо яах вэ? Урагшаа хоошоо хаашаа ч явж болохгүй. Одоо тууслаа. Энэ юу вэ? Бидний дугуй тэнгэрт нисэж байна. Тэнгэрт нисэж байна. Би нисэж байна. Алдчихлаа штэ. Наймаалжийг алдчихлаа. За, 8 1 1 7. За, болчихлоо. Одоо наймаалжны даамлыг эрхийг хүлээхэд болно. Наймаалжаа би чамайг санах бах та. Би ч гэсэн наймаалжтай хамт амьдрмаар л байна. Наймаалж ч гэсэн төрсөн од руугаа буцах хэрэгтэй. Гэр бүлийнхнийхээ ямар их санаж байгаа болоо. Тэр хардаа. Нисдэг тавг байна. Наймаалжийг авах гээд ирж хэд. Хөө, үнэхээр наймаалжны даамал байна. Наймаалж ингээд төрсөн од руугаа очиж чадах нэ. Наймаалжаа. Чамайг санах байх та. Өнгөрсөн хугацаанд баярлалаа. Наймаалж ингээд төрсөн од руугаа очиж чадах нь. Дахиад зочилж ирээрэй наймаалжаа. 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 Сайн яваарай. Зочилж ирээрэй. Кинод талах. Сүү, бүгдийн сайхан харагдуулахад бэлэн байцгаая. Тийм ээ. Саваа гариг бол шаргуу ажлын цоо шин 7 хоногийн эхлэл. Оо, миний үсчний төвшин 9. Тийм ээ, ажлын зөв ёс зүйтэй жаал. Шоко 10 10 болж байна. Яагаад хоцроод байна? Миний буруу. Кино зураг авалт хийгээд зам хаачихжээ. Ямар кино? Доноод хамгаалагчийн кино гинүү юу гинүү? Гудамжны эсрэг тал. Донод хамгаалагч аа? Хүлээж аваарай. Би хамт явъя. Хоёрдугаар үзэгдэл 7 дугаар зураг. Би бол талхны Монголын хотын хамгаалагч. Хамгаалагчийн өшиглөлт. Загс сайн боллоо. Шүтэн бишрэгч огтд чинь их таалагдана да. Дараагийн үзэгдлээ авъя. Рейнджер ийм байдгүй. Тоонууд хамгаалагч тайснаа өшөглөхдөө дандаа эхлээд нударгаа зангиддаг. Гэхдээ эрхийн хуруу нь гоцоож гарч ирээд байгаа болохоор кино баллаад байна. Харин тий бас буруу нэрлээд байх юм. Хамгаалагчийн өшөглөлт биш, хамгаалагчийн хүчтэй өшөглөлт. Тоонууд хамгаалагчийг буруу хийгээд байна. Энэ кино тоонууд хамгаалагчийн ертөнцийг тоохгүй байх шиг байна. Харин тий дөрөвдүгээр ангид гардаг анхны 6 тоонууд хамгаалагчийн гурамсан зохиол үгээр хэлхийн аргагүй гоё болсон. Энэ кино дэрэгдэн төхөж чачихгүй юм байна. Йоо, та нар энд юу болоод байгаа юм? Доонод хамгаалагчийг ойроос сайн томруулж ав. Тэгж байж тесрэл, жинхэнэ тесрэлчиг харагдана. Үгүй би. Үгүй айлгүй дээ. Энийг хараа. Донод хамгаалагчид энэ гэрэл таарахгүй штэ. Шар өнгө донодынх нь нүхийг бүдэгрүүлнэ. Үгүй ээ, сүүний хайрцагны зөвштэй цэнгэр гэрэл байх ёстой. Хамгаалагчиг яаж байгаа юм бэ? Яах гэж ирсэн юм бэ? Эн чинь хаалттай бүс яв. Бид хоёр буруу юм хийгээгүй штэ. Хөөж болохгүй шүү дээ. Бид хоёр зүгээр л донод хамгаалагчийн шүтэн бишрэгч байна. Шүтэн бишрэгч чи хэрэггүй юмнууд байхгүй. Одоохон яваад өг. Өршөөгөөрэй. Танд хэлэх юм байна. Боллоо гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Та цалингаа цагтаа өгдгөө. Би моргож жинзээлтэй. Хоол унд ч өгдгөө штэ. Хүлээж бай, хүлээж бай. Учрыг олж болно. Болъё доо. Би хөөхтүүдэд тэж явах ёстой. Жинхэнэ төсөв мөнгөтэй болохоор бид хоёрыг дахиад дуудаарай. Муу талын дөргүүгээр яаж киногоо хийх юм бэ? Буцаад ир. Янз нь жүжигчд хэрэгтэй болсон юм уу да? Тийм ээ. Бидэнд туршлагатай жүжигчд байгаа шүү. Оо. За за гайхлууд минь зүгээр биз? Ийм сайхан байсангүй. Цагтаа бид дэлхийн хамгийн хурдан гялалздаг од байлаа. Бусаддаа боломж олгоё гэж бодоод л энэ салбарыг орхисон юм. Би яруу алдартайгаар эргэн ирлээ. За за тэр яг сайхан юм аа. За. Эхлээд. Тоонууд хамгаалагч чиний ээлж тулалдах цаг боллоо. Яа, зогс зогс. Сайных юу вэ? Хэтэрхий сайн жүжиглэж үү? Робот байсан бол сайн гихсэн. Жаахан сэтгэл хөдлөл оруулаад өг. Миний илэрхийлэл том дэлгэцэн дэндүү зөөлтөд байна. Цагтаа би талхыг сургуульд Майснерийн аргад суралцаж. Тэр яах вэ? Сүү, одоо чамаас шалтгаална. За, надад найдаж болно ирэхмээ. Би цуврал номны бүх үгийг цээжээр мэдэн шүү. Хамаагүй. Явлаа. Эхлээд. Юу гэж хэлэх вүлээ? Камерын өмнө савх гэсэн чинь хэцүү юм байна. Гэгэн каналын минь гэж. Мэ. Дараагийн үзэгдэлд чи Баатрын араас хөөж яваад лазераар буудна шүү. Битгий балалж гараа. Юу гэж баллах вэ те? Надад орлон тоглогчийн хэрэг гардаггүй байлаа. За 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 толгой өвдчих. Явлаа эхлээд. Миний лазер бууны амтыг үзэх тань бэлдэм. Пиу пиу. Загс! Яагаад өөрөө дууг нь хийгээд байгаа юм бэ? Арга барилтай жүжигчин өөрийнхөө аргыг хэрэглэнэ. Үгүй ээ. Дууг нь дараа хийж гэх юм. Одоо зөвхөн зохиолын үгээр л яв. Бас нэг юм байна. Чи яачихсан юм бэ? Хүүхэд байхдаа толгоогоор унчихсан юм уу? Тийм ээ. Та яаж мэдсэн? Эдгээр өөдөөс дуугараад бай. Энэ шарсан талхнуудыг үү? Ойлголоо. Гэхдээ би сүү шарсан талх биш. За, дараагийн үзэгдэлд доноод хамгаалагч харийнханд баригдана. Орлон тоглогчтой. Тэгэхээр аль болох хамаг хүчээрээ цохиороо. Ойлгосноо? Тийм ээ. Явлаа. Эхлээд. Гүйцээ доноод хамгаалагчаа. Үгүй би чадахгүй нэрхмэ. Доноод миний дуртай хамгаалагч. Йоо! Бүр хар багаас минь Ред хамгаалагч миний баатар байсан. Би цохиж чадахгүй байна Ред. Харин өмнөөс ч цогуулъя. Би цохиодгүй л дөө. Нөгөө талах чиний ээлж. Жүжигчин болмоор байвал сэтгэл зүйн хувьд дорой байж болохгүй. Одоо мастрыг харж бай. Би ч гэсэн чадахгүй юм байна. Би зүгээр үү? Энэ үзэгдэлд агаар дээр өшөглөнө. Та хоёр хоёулаа тэмцэлдэж байгаа хамгаалагч руу дайрна. Киноны оргил хэсэг шүү заа юу. Би тхий баллаад аяж гараа. Ядаж ганц юмыг зөв хийх нү харцгаая. Би бол жүжигчин. Киноны хамгийн чухал хэсгүүдийг бүгдийн тод гаргаж өгнө. За эхэлцгээе. Би чадна. Нэг үзээд алдъя. Явлаа. Эхлээд. Сайн байна. Мөнгөний зураг авалтаа хий. Та гайгүй Бичих баримтыг бүрдүүлээрэй. Бид юу хийчихвэ? Явцгаа. Та хоёрыг ахиж хармааргүй байна. Бид шинэ жүжигчдийг авна. Юу? Үгүй. Найруулагч кинонд гарах боломж олгооч юу ч байсан хий. Ахиж алдаа гарахгүй гэж хамлаа. Биднийг оруулж алдаа ирэх мэдээгүй. Мөн гордво та хоёроор баллуулахгүй шүү. Шинэ жүжигчид ирсэн үү? Ирээгүй. Зураг авалт хийх аргагүй болсон. Аа? Гэрэл хугарчихсан. Мөн ажилчид урам зориггүй болж камерч гэсэн эвдэрч эхлэв. Тэгвэл яваад шинэ төхөөрөмж аваад ир. Манай киноны төсөвт юу ч үлдээгүй. Яа, яасан дуустгүй өдөр вэ? Мөнгөний хэрэг гараа юм. Хэр их хэрэгтэй юм. Би үргэлж хөрөнгө оруулахыг хүсдэг байлаа. Ойлж үз. Кино хэдхэн ногооноор бүтдэггүй юм. Асар их хэмжээний мөнгө яригдаж байна. Суу, миний данс нь хэр их мөнгө байгаав? 54 сая 69 мянган доллар ирэх мэ? Хөрөнгө оруулъя гэж байгаа бол зөвшөөрчихөө. Өгсөн мөнгийг авчихаа. Та ч гэсэн цалингаа авмаар л байгаа үсттэй, тийм ээ? Яг үгүй гэж байгаа бол болно. Гэхдээ жүжиглэж чадахгүй штэ. Энэ замбраагүй байдлыг яаж хүлээн зөвшөөрөгдөхөр жүжиглэлт болгох юм бэ? Аха. Ахин уулзлаа. Тулалдахад бэлдээд. Зогс. За, цаашаа явъя. Янзтай. Дараагийн үзэгдэл. Одоо л миний агуу жүжиглэлтийг ойлгож байх шиг байна та. Би ч гэсэн одоо л нэг ойлгож байх шиг байна шүү. Өмнө нь бид хоёрыг шүүмжлэх гээд худлаа жүжиглсэн байх. Багийнхныхаа өмнө нэр нүрээ бодохгүй бол болохгүй шүү дээ. Юу гэж хэлэх вэ? Яг боллоо. Сайн ажиллаа. Хөөх, би жинхэнэ киногоор гарна. Мөрөөдөл биелэж байна тийм ээ? Сонирхогч. Хөөй, эхэлж байна. Донод хамгаалагч 15 дугаар анги. Робо Карпсын дайралт. Аа, робо гэнэ? Хөөй, та нар уу? Ахин уулзлаа. Тулалдахад бэлдээд. Энэ чинь юу вэ? Миний хүчит дайралтыг мэдрэхэд бэлд. Бас нэг өдөр, бас нэг роботыг яллаа. Утгагүй юм. Юм уу эрдэнэ шиг гайгүй дээ. Бас миний бүх үгийг таслаад хайчихаж тэр найруулагч бит хоёрыг мангуу гэж бодсон бололтой. Хорон санаатнууд нь би дуртай. Ястай өргөц. Яаж хийсэн юм болоо? Ерөөсө компьютер график шиг харагдаагүй. Хамгийн мундаг хорон санаатнууд байх нь аргагүй. Зүрх сэтгэлгүй роботын сэтгэл хөдлөлийг гаргах ур чадварыг цөөхөн хэдэн жүжигчин л эзэмшсэн. Тийм ээ, таны зөв. Таны юр бусын жүжиглэх чадвар л роботын сэтгэлийг гаргаж чадна. Бас би хамт байсан шүү. Буцаад ажилдаа орох цаг боллоо. Бип буп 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 бип. Хавчуу чигнэмэгүү. Яасан хөөрхөн амтан бэ? Хонгор минь би мөхөөдөөс авчирлаа. Ашгүй буцаад ирэв. Мөдсний газрын очир барагдахгүй урт байлаа. Бяцхан Гедори хаан байна. Юу гэсэн үг вэ? Чамайг харж байгаа гэж бодсон шүү дээ. Алдчихсан юм шүү дээ. Өршөөгөөрэй эрхмээ. Гидори! Гидори чи хаана? Ой, дээшээ битгий Юу гараа. болоод байна? Тэр хүүхэд нөөцлөрлөө авирч байна. Гидори! Оо, дээшээ битгий гараа. Гидори! Би бол жинхэнэ хавч. Гэт аюултай штэ. Одоохон буугаад ирээ. Аав ээж нь үү? Одоохон болиулаад. Биднийг үнэхээр уучлаарай. Гүм нь одоо болно. Миний уураш. Таашаа вай. Би загснуудтай хамт аквариумд амьдрнаа. Яагаад ингэж байгаа бэ? Чи жинхэнэ хавч биш шүү дээ хүм нь. Тийм биш ээ. Би жинхэнэ хавч. Чи жинхэнэ хавч биш шүү дээ. Хавчтай билууч биш. Зүгээр жигнэмэг гидори чам заламгаа байхгүй. Манай гидори талаа ёроолт амьдрмаар байна гин. Өөрийгөө жинхэнэ хавч шиг гэж итгээд байгаа юм. Хөөхд болгонд л ийм үе байдаг юм. Ноён талхаа. Манай бяцхан гэдэд туслах арга байхгүй юу? Алдарт ноён талх хүртэл бидэнд тусалж чадахгүй. Ноён хадагтай хавчин жигнэмэг. Үлдсэн сүүлчийн итгэл найдвараараа надад итэг. Үгүй. Очмооргүй байна. Та нар миний төрсэн аав ээж биш. Би талаа ёроол руугаа буцах ёстой. Түрхийн шиг ороод гараад хий заа юу. Үсчин гэсэн үү? Би та нарт нарийн бав шиг харагдаад байна уу? Хуурамч аваа. Тавиач. Жинхэнэ хавч үйлчлүүлэгч. Дүрээрээ байна. Яасан өхөөртөм хавч хэлбэрт юм бэ? Хавч аа? Жинхэнэ хавч гэдгийг минь та мэдэж байгаа юм уу? Тэгэлгүй яах вэ? Далай руу буцахаас өмнө чи сайхан харагдмаар байгаа биз дээ? Далаа? Би далаа руу явна. Орцгой, аль далай? Атлантын үү, Номхон уу? Сайн уу? Ноён талхны өсөлтний газар тав тав морил. Хөөх, манайхаар өмнө нь хавч үйлчлүүлж байгаагүй штэ. Би далаа руу буцахаас өмнө шүдний чулуугаа авах. Хөө, далай руу буцахаас өмнө чамд хийх олон чухал юм байгаа шүү. Тийм үү? Тийм ээ. Жинхэнэ хавч далай тэнгисийн хамгийн хатуу ширүүн амьтан. Харин чи жигнэмэг шиг зөөлөн харагдаад байна. Жигнэмэг ээ? Бас чамаас юусоо ч талаа үнэртэхгүй байна. Ийм янзтай далаа руу буцвал загасны хоол болно. Чамайг сууш болгоод идэж хинтээ. Үгүй. Санаагүй. Би чамайг хавчны хаан хүртэл бүхэлдгээр болгоод өгнө. Хөөх нэрээ юу? Баярлалаа ноён талхаа. Хонгор минь талах яах гэж байгаа юм болоо? Хүлээгээд харж ил бай да. Ноён талхаа, би ирлээ. Сайн уу бяцхан залуу минь? Хөөх ямар гоё жигэнсэн загсан боб бэ? Хадагтай карп. Нааш. Хадагтай карпа загсан боб биш юм уу? Юу яриад байгаа юм бэ? Хадагтай карп бол шинэ нуур хотын нийгмийн идэвхтэй. Эхэлж захиалга өгсөн болохоор чи хүлээх хэрэгтэй боллоо. Ийш. За тэгээд өнөөдөр яаж засуулмаар байна да? Энэ удаа бүр ганган болмоор байна. Стен Марокко загас шиг ганган. Stone Morocco истэ. Ойлголоо. Одоо яг жинхэнэ карп загас шиг болох гэж байна. Аа? Юу хийгээд байна? Энд чинь буруу штэ. Ерөөсөө карп шиг харагдахгүй байна. За, болчихлоо. За, ямар болж? Би ч сүрлэг болжээ. Би судас тус хураад ёстой гоё. Энд чинь карп биш. Яагаад ийм муухай ойлгохгүй? Юу яриад байгаа? Stone Morocco болчихсон байхад. Карп загас чинь улбар шар өнгөтэй, зөндөө олон хөөрхөн судалтай, ялалдсан хурц нүдтэй, бас хөөрхөн сэрвэ хөвсгөр сүлтэй. Манай хавч үйлчлүүлэгч карп ямар байдгийг мэддэггүй юм шиг байна. Суу, зураг аваад ирдэ. Мэдлээ. Карп ингэж харагддаг. Төгс зураг ноён талхаа. Ноён талхаа, таны ачаар би загасны цэнгүүний гоо бүсгүй болгоход маш их баярлалаа. Найз охид натархлаа. Дэлхий мангар болчихсон юм уу? Юу болоод байна? Сайн уу ноён талхаа? Би билээ. Энэ дун лава ямар хөөрх юм бэ? Тавтай морил бяцхан хадагтай дун лавай. Ноён талхаа гинэ? Газар дундын тэнгисийн бодолт хийлгмээр байна. Өнөөдөр хуучин ангийнхантайгаа уулзах юм л да. Санаа зовлтгүй. Намайг дуусгаар чи далайн давлгаанд шидэгдсэн юм шиг харагдана. Хөө. Далайн эрх шидэгдсэн дун лаваа. Би ууц гимсэн гэж үргэлж хүсдэг байсан. Одоо боллоо. Энэ юу вэ? Далай мангас уу? Чи бүдэлсэн байгаа. Их хөөрхөн болсон Би байна. өхөрдөм. Та намайг яг адилхан болгосон байна. Ой сүү сургийн нөгтөө. Энэ чинь дун лаваа шүү дээ. Үгүй үгүй. Дун лаваа ингэж харагддаггүй юм. Нэрээ тийм шүү. Өт нэмхээ мартчихсан байна. Одоо төгс боллоо. Та үргэлж мундаг ажилдаг шүү удахгүй болсон. Ла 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 ла. Жинхэнэ дун лаваа ийм байдаг гэж үү дээ. Миний бодсноос тийс өөр байна. Ой, чи жинхэнэ хавч болохыг тэсэн ядан хүлээж байна уу аа? Тийм ээ. Тэгэж байна. Сүүлийн ганц үйлчлүүлэгч үлдсэн. Би удахгүй. Ноён талгаа сайн уу? Энэ чинь бэцхэн октопуф байна штэ. Уулзалгүй их удажээ наймаалжаа. Наймаалж гинэ? Та чинь галзуу юм уу? Би Squid-тэй болцоотой. Ингээд очивол намайг Нома амтэн гэд бодчихно. Намайг аврах том наймаалж болгоод өг. Санаа зовлтгүй. Удахгүй чи хадагтай нартай бүжиглэг тэмтрүүлтэй болно. Энэ жижигхэн амтныг царай муутай муухай наймаалж болгож яасан ч чадахгүй. Ноён талхаа зураг нь яг энд байна. Үгүй. Наймаалжны хөл яг гоё хадсан байна. Наймаалжны тэмтрүүл хамгийн үн цэнтэй. Тэр яг сүмс баянууд яг болно. Тэмтрүүл дээр нь тавилаа. Сэтгэл татам чанараас чинь хэн ч зугтаж чадахгүй. Ингээд наалдуулаад өгнө. Энэ чинь жинхэнэ наймаалжны тэмтрүүл. Тэмтрүүлтэй боллоо. Одоо тарих. Хөлгүй цэнхэр далайн хамгийн том тарих. Аа. Наймаалж. Айхалтай, бүжиглэнтэй. Ингээд дууслаа. Ноён талгаа та зүгээр л шилдэг. Миний сохор болцоо маш амжилттай болно доо. Нэрээ аврах том наймаалж шиг харагдаж байна шүү. Squid-тэй уулзсан гот надад шууд дурлан да. Намайг харал да. Би бол наймаалж. Хүлээж угаарай Squid. Наймаалж яваад өглөө. Одоо манай хавч найзын ээж. Сүү зурга. Цэнхэр хавч их байдаг юм. Тиймээс чамайг үслэг чулуун хавч болгоно. Хальсан сагсан бөмбөгнөөс ч овон товнтой. Цэгнүүдийн бэл дээр хамгийн чухал нь үсний хэсэг шүү. Зөндөө их үснэ. Өдөрт 2 удаа шампундаж угаагаарай. Ой, үгүй. Би жинхэнэ хавч биш. Хавчин жигнэмэг. Ээж аава хэлээд өгөлөө би жигнэмэг. Гэди. Тийм ээ. Эд бол хавчиг хэлбэртэй шарсан жигнэмэгний гэр бүл шүү дээ. Би хавч болмооргүй байна. Зүгээр л жигнэмэг хэвээрээ байна. Зүгээрээ Гэди. Бүгдээрээ жигнэмний хувиар хуучин шиг амьдарч болно. Хийсэн бүхэнд чинь баярлалаа ноён талгаа. Би явж зурсан гурилан дээрээ бяцлаг нэмээ дээ. Баяртай. Ахад хавчиг загнаад байвал буцаад ирээрэй. Та хамгийн мундаг нь. За, бүгд гараад ирээрэй. Яваад өгсөн үү? Та нуугдах хэцүү байлаа шүү. Харин хэлээд яах вэ? Бүгдээрээ сайн ажиллалаа шүү. Энэ та нарын хувь. Хөөх, ямар их юм бэ? Дун лаваа хэрэг болвол хизээч хамаагүй дуудаарай. Ноён талхаа тийшээ гартаа. Юу юм бэ? Би бол далайн хүн тааж, агуу цагаан халим. Халхны усны газар тавтай морил. Терминатор талах. Хайрт минь хайртай шүү. Би ч гэсэн Тэр хардаа хосууд явж байна. Хойдаад байна. Самар шидэж тоглох уу? Өө тэгэл дээ гой санаа байна. Энүүгээр зохиулаад салаарай. Хонгор минь чи зүгээр үү? Хөөй. Өө. Харсан уу? Овоо юм аа. Хайрт минь муу талхнууд байна. Алив зүгээр янзхан. Хин хин шийтгэл өгдөг болохоосаа. Одоо хэнийг зовоох вэ? Юу вэ? Тэр хардаа. Цахилгаан захиад байна. Тэр талах юу вэ? Сүнс юм байх та. Тэр живхзүү гэсэн байна. Одоо хүртэл өтгөн шингэнэ ялгахгүй юм байна. Бид нар л ойртож байна. Юу вэ? Живхзүүд юм байна. Яаж байгаа чинь нэ нү? Гой амаршо намайг битгий гэмтээгээд хүссэн бүхнийг чинь өгнө. Наад хувцсаа надад өг. Хувцсуу тэгэлгүй яах вэ? Өмд бас хэрэггүй юу? За баяртай. Жимстэй цай бэлэн боллоо. Баярлалаа. Өглөө жимстэй цай уух хэрэгтэй. Энэ чинь юу болоод байна? Энэ талах юу вэ? Чи чинь одоо хэм бэ? Би бол терминатор талах. Терминатор талхаа? Ямар инээлтэй. Миний буруу дахиад шоолохгүй. Цаашдаа нэг удаагийн аяга хэрэглэхээ болиод усны сав ашигла. Усны сав чинь төвөгтэй дөө. Хөөе, талхыг зодох нэ. Юу л болоод вэ? Харцгаая. Хөө, тэд яг ихрүүчиг юм а тийм ээ. Юулаа яг адилхан юм бэ? Арай дагаад ирэхгүй. Ямар хурдан юм бэ? Такси! Хурдан талхны усны газар руу яваарай. Хурдан явахгүй юу хийгээд байгаа юм бэ? Эд машин хөдлөхгүй. Тэр талх одоо юу вэ? Таксинд битгий суу. Хурдан хөдлөөрэй. Цугтаах минь. Намайг яагаад байгаа юм бэ? Эндээс үсчин хүрэхэд 3 минут явна таксинд сууж байдаг. Орчныг бохирдуулагч аргагүй мөө юм. Бусдын таксинд суух болох ямар хамаа. Автомашинаас ялгарч байгаа хаяг дэлхийн дэлхийн хүрээлэн буй орчныг бохирдуулагч. Тийм болохоор ойр зайд алхаж явах. Талхыг аваарай. Нааш хөөгөөд ирэхгүй байлгүй. Ноён талхаа яасан бэ? Ямар нэгэн болоо юу? Үгүй ээ, гадаа нэг солиотой талх намайг хөөгөөд. Үгүй энэ талх яхаараа энд байгаа юм бэ? Сүү Шоко саяхан хэлсэн нөгөө талх. Тэр таны хамаатан юм биш үү? Тийм ээ, яг адилхан царайтай юм байна. Ямар юмны чин хамаатан? Наа талх чинь аимшигтай мангас хурдхан цуг. Намайг яагаад зовоогоод байгаа юм бэ? Зовоос юм биш ээ. Чамд байгаль орчноо хамгаалахыг зааж байна. Гэнэт юм байгаль хамгаалах вэ? Тайлбарлаж өгөөд байхад ойлгоогүй хэрэггүй. Та хоёр хоёулаа тайвшир. Сайхан агааржуулагч асаач. Өрөөний агаарын хэм 18 байна. Этих агааржуулагч ашиглавал нүүрс хүчлийн хий их ялгарч дэлхийн агаарын хэм өснө. Дэлхийн агаарын хэм 2 хэмээр л өсөхөд борооны хэмжээ нэмэгдэж хот усан давтаж байгалийн гамшигаас болж олон талх амиа алдна. Тийм болохоор болж игэл сенс ашигла. За, намайг уучлаарай. Болчихлоо. Шоко, ингэж юу болсон юм бэ? Ой, суглаанд хожсон юм уу? Шинэ гарсан даашин зэг нь авч чадлаа. Үнэхээр авмаар байсан юм. Яаж байгаа чинь вэ? Шоко, хувцас хийхэд ямар их ус хэрэгтэй байдгийг мэдхүү. Ганц богино цамц хийхэд 2000 литр, ганц жинсэн өмд хийхэд 10,000 литр хэрэгтэй. Тийм их гэж үү? Хувцсыг будганд оруулахад маш их хэмжээний ус бохирддог. Тийм болохоор гарцаагүй хэрэгтэй хувцас ав. Мэдсэнгүй. Уучлаарай. Талхаа, Сүү, Шоко, та гурав гурвуулаа хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг мэддэггүй юм байна. Би та гурвын амьдралын хэвшлийг өөрчилнө. Оо, дуусчихсан юм байх та. Сүү, шинэ крем спрей. Яаж байгаа нь энэ вэ? Кремний 3-ны 1 нь үлдсэн байна. Сайн сэгсрээд хэрэгэл. Байна уу? Сүү байна. Өө, сайн уу бистга? Аа. Усыг ингэж үрж байдаг. Усны дутагдлаас болоод ямар олон талх зовж байгааг мэдгүй. Гарцаагүй хэрэгтэй хэмжээгээрээ л ашигла. За. За хоолны газар уу? Хааны хоол 1, иргэдийн хоол 2. Яаж байна? Хөргөлтийн хоолоор өдөрт 850 мянган хог хаягдал үүсдэг. Цаашдаа өөрсдөө хоолоо хийж ид. Энэ муу терминатор талхнаас болоод ядарч үхэх нь. Яагаад ингэдэг гээд байдгийг. Ой чи. Хогоо англин ялгадгүй зуршил чинь хэвээрээ шив. Чи яаж байна? Цаас бол энгийн хог. Спрейний сав бол хуванцар. Сонин цаасны сав руу хай. Дахиад хогоо англин ялга. Намайг яагаад байгаа юм бэ? Ноён талхаа яасан бэ? Терминатор талах бас нэг юм хийгээ юу? Энэ терминатор талах хамаг хогийг газар асгачихлаа. Юу? Тэгж болохгүй дээ. Тэгж болохгүй баха. Хогоо англин ялгаагүй болохоор асгасан юм. Хогоо сайн ялгаж байж хуванцар болон цаасыг дахин ашиглаж болно. Ганц би хогоо ялгахгүй байхад болохгүй юу байна? Миний наад хувиа хичээсэн бодлоос болоод энэ дэлхий суйрч байна. Та арай ирээдүгээс ирсэн юм биш үсттэй. Тийм ээ. Миний амьдрдаг ирээдүйн талхчны хот орчны бохирдлоос болоод суйрлын ирмэгт байгаа. Энэ юу вэ? Хардаа холограм байна. Ус нь бохирдож уух усгүй болсон. Агаар бохирдож амны хаалт хорт хийм баггүй бол амьдрах аргагүй. Ирээдүйд ийм болох юм уу? Ноён талхаа ямар аимшигтай юм бэ? Бохирдсон талхчны хотод бүгд амиа алдаж байхад нэг талх яг өөртөөгөө адилхан төрхтэй робот талх хийн. Тэр талх бол ноён талх чи. Би вэ? Ноён талхаа та уйлж байна. Ирээдүйн сүү бохирдсон ус уугаад гашилсан сүү болж Шоко бохирдсон агаараас болоод хөгцөрсөн. Яна! Миний би хөгцөрчихсөн байна. Сүү Талхчи найзуудыгаа орчны бохирдлоос болоод амиа алдаж байгааг хараад өнгөрсөн үеийг өөрчилж ирээдүйн талхчны хотыг амьдрахад таатай газар болгохын тулд намайг хийсэн. Энэ чинь үнэн юм уу? Одоо ч гэсэн оройтойгүй байна. Ирээдүгөө өөрчилж найзыгаа авармаар байгаа бол хүрээлэн буй орчноо хамгаалах хөдөлгөөнийг эхлэх хэрэгтэй. Ийм шалтгаантай байж. Бид орчны бохирдлын аюулын талаар ерөөсөө мэддэггүй байж үү дээ. Ядаж одоо мэдсэн нь хаз юм да. Ойлгосон бол одоо шууд хогоо англин ялгахаас эхэл. Ойлголоо. За. Зогс. Гайхалтай өдрөөш. За. Хүрээлэн буюу орчноо хамгаалахыг хичээхээр өдөр бүр урамтай байна. Агаар өчигдрөөс ч илүү цэнгэг болчихсон юм шиг. Ингээд бахаар ирээдүйн талхчны хот ч гэсэн цэнхэн болох байлгүй дээ. Хүлээгээрэй. Хогоо хаа хамаагүй хайж болохгүй. Хогийг хогийн савнд нь хаях хэрэгтэй шүү. Хогоо ангилах ёстойгоо битгий мартаарай. Аа, за уучлаарай. Өнөөдөр ч гэсэн бид талхчны хотыг хамгааллаа. Үнэхээр урамтай юм аа. Бүгд хичээж байна шүү. Бүгд таны зааж өгсөний л ач шүү дээ. Бид баярлаж байгаа шүү. Тийм үү. Гэхдээ одоо миний цаг дууслаа. Юун цаг? Тарах цаг гэсэн үү? Би 7 хоног л ажиллана. Тэр чинь юу гэсэн үг вэ? Ашгүй 7 хоногийн дотор та нар бүгд хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг ойлгож хүрээлэн буй орчноо хамгаалж эхэлсэн болохоор миний үүрэг ингээд дууслаа. Болохгүй. Дасчхаад байхад Бидэнтэй хамт хүрээлэн буй орчноо хамгаалал. Би удахгүй ажиллахаа болно. Миний заасан зүйлийг бусад талхнууддаа заагаарай. болохгүй. Битгий яв. I'll be back. Болохгүй. 30 жилийн дараа. Сүү Шоко жаахан хүлээж терминатор талх удахгүй ирээдүйг өөрч. Хөөх! Дээшээ хардаа тоосон цэр алан болж байна. Хөөх! Агаар цэвэрхэн болж байна. Ээж царганоос бохир ус биш, цэвэр ус гарч байна. Амсаад үзээд хий. Тийм байна. Гой юмаа. Цэнгэг агаар сайхан байна шүү. Амны хаалтаа авалгүй ямар их удав. Терминатор талах чадчихсан байна. Ноён талхаа. Сүв шоко хоёулаа эрүүл болчихож. Юу болоод байна? Бид хоёр идэвхчихлээ. Тэгвэл Терминатор талах чаджээ. Сайн байлаа. Чиний ачаар талхчны хот маань эргээд цэвэрхэн боллоо. Тийм ээ. Шатрын хаан. Үгүй ээ. Сүү шатар тожиход гөлөөс нь царай гаргаж сурах нь чухал. Юу ч болж байсан миний царай хувирдаг. Бас Шоко мэдээ чин ойлгомжтой нүүдэл хийх юм болж үз. Тарихаа сайн ажиллуул. Энэ тарих шатар тоглож байгаагүй юм л да. Би өсчний газрын ялагдашгүй аврах хэвээрээ үлдлээ. Арай болоогүй шүү эрхмээ. Та зайцхныг хожоогүй байгаа. Зайцхандаа шатар тоглох уу? Зайцхан? Тэгье. Би нохойг тэмцээнд дуудаж байна. Чи бухайцсан, бухайцсан. Хэд хожигдсан бэ? 17 тоглоод 17 хожигдож байна. Буцаад ирээ. Би хожихоос нааш явахгүй. Тэгээд даргачин үсчний газар алдчихсан юм уу? Үгүй ээ. Зүгээр л шатар тоглоод хожигдчихсан. Зайцхан шатар сайн тоглодог юм байна. Хөөх. Зайцхан шатар сайн тоглодог нохоо гэж юу? Ноён талхаа би яах гэж байгаа гэж зайцханыг хотын шатрын тэмцээнд оруулна. Шатрын тэмцээн гинэ? Тийм ээ. Талхны мухлаг хот жил болгон тэмцээн зохиодог. Ялагч нь их том шагнал авна. Шагналаа? Бясалгаа үзэг аваад ир. Тэмцээнд хожих хэрэгтэй байна. Сургуулийн шатрын бүлэгч хэрэгтэй шүү. Сайн жаа. Хожид юм шүү дээ. Үгүй бол өнөө өрөө өсний газар шал дэмий хаасан болно. Зайдасхан хожноо. Би баттай мэдэж байна. Таныг дандаа хожсон тийм үстэй. Зайдасхан би чамд итгэж байна. Энэ миний танилцуулга. Хөөе, тэрүүгээр орох юм байна. Зя хүнс байгуулахын ард хэн юугаа үлдээснийг харлаа. Арай хугацаанд дууссан маангууд энэ тэмцээнд орохгүй үстэй. Нөгөө чипс байна. Үгүй шүү. Бид өөрсдөө энэ тэмцээнд орох тэнэг амьтад биш ээ. Манай тоглогч бол зайдасхан. Нохойч нү. Нохойч нь шатар тоглох юм уу? Арай хэтэрнэ. Нохой чатраа. Өшөөгөөрэй. Өдөөдөө загнах хэрэггүй шүү. Итгэхгүй байгаа л да. Зайдасхан ноён талхтаа шатар тоглоод 17 удаа хожсон. Манай өсчний газрын хамгийн сайн шатарчин бас игдүүтэй. Сүү гөлөөс нь царайг санахгүй байна уу? За за амжилт хүсье дээ. Хожмол яаж нохоо шиг бөмбөг барьж яваад газар өнгөрөхийг надад зааж өгөөрэй. Энэ чипс хизээ давстай амаа хамихаа мэддэггүй юм байх та. Чипс бидний хамгийн том өрсөлдөгч. Өнгөрсөн жилийн авраг. Шудраг бусаар булгаацж ялагч болсныг нь азар олж мэдсэн. Чипс нөгөө тоглогчийн уух юм руу хүчтэй туулгах юм хийсэн. Тэгжэл бодлоо ихэлсэн. Дараа нь чипс угаалгын өрөө орох тэмдгийг солисноос болж бүгд төөрсөн. Өөдгөө чипс энэ жил бас юу сэдэх гэж байгаа бол? Болж үз. Бидний хинч чипсийн зүггүй наргинд хуурдах тэнэг биш шүү дээ. Тийм ээ. Тэр үнэн шүү. Бүгдээрээ их л чипсийг зогсооно. Яагаад гэдэс өвдөд би сонин болоод байна? Сүү, яасан бэ? Чи зүгээр үү? Ойлгохгүй байна. Өнөөдөр би чипсний өгсөн жүүснээс өөр юу ч уугаагүй дээ. Таарч тэ сүү. Тэр муу ялдарсан төмс хаана вэ? Муухай төмс юм да. Аль хэдийн бохир аргаа хэрэглээд эхэлчихсэн гэж юу? Хой, тэмцээн 3 цагаас нааш эхлэхгүй юм шиг байна. Би кофе ууж амжих юм байна. Баяртай. За. Зайцгаа 3 цаг болтол юу хиймээр вэ? Тэмцээн 3 цагт биш 1 цагт юм байна штэ. Ноён талхаа, ноён талхаа. Чипс ноён талхыг хүртэл хурч дөнгөлөө. Зайцгаа тэд явсан ч гэсэн би чамтай хамт. За юу? Тавта морил талхны мухлаг хотын шатарчид бяслагта пирагнуудаа. Би бол хөтөгч саран бов. За одоо эхэлцгээе. Зөвхөн шатрын хаан л тэтмийн эзэн болно. Эсвэл шатрын хатан ч байж болно. Ингээд эхэлцгээе. Манай эхний өрсөлдөгч хаа холын мөстэй хайрцагнаас ирсэн талах их сургуулийн эсэн чихрийн эдийн засгаар дүүргэсэн эрдэмтэн шоколадтай донат. Харин энэ талд энэ нэгний нохой юм шиг байх юм зайцхан. Урагшаа зайцхан, тийм ээ. Өнөөдөр хэн нь 2 дугаар шатанд үлдэх вэ? Харцгаая. За. Эхлээд. Үнэхээр нүдэндээ ч итгэмээргүй үйл явдал болж байна. Зайцхан өрсөлдөгчийнхөө ноёныг даруухан мориор буулгаж авлаа. Энэ гөлөг шөвгийн 8-д шалгарч үлдэх нэ. Сайн байна зайцхан. Тоглоод байгаарай. Чи хожно. Бас ахиад л үзэгчтэй. Хагас чигшээгийн тоглогчид зай гаргаарай. Бас ахиад уу. Эцсийн шатанд шалгарч чадлаа. Урагшаа хот дог минь. Урагшаа. Зайцхан, чи хамгийн мундаг нь. Яасан гих итгэлтэй байх юм? Чамд зажлах оймс юм уу ших галын хор алга уу? Өөдгөө чипс. Ноён талах сүү хоёр урхинд чи унсан байх л та. Гэхдээ зайцхан яасан ч урхинд чи унахгүй шүү. Ха. Тэр хоёрыг хуурах ичмээр амархан байсан. Энэ хоёр өрсөлдөгч шатрын түүхэнд шилдэгүүд гэж бийжигдэнэ. За ингээд бид сүүлчийн шатанда ирлээ. Түүхэнд бичигдээгүй гайхамшигт шатрын тэмцээн болно. Гашуун бас давстай. Гэхдээ давсч биш, цагаан зууч биш. Авраг эргэн ирлээ. Алга ташин ухтан авцгаая. Чипс. Өнөөдөр тесрэл хийсэн супер одоо шинэхэн тоглогч, гентийн ялагч нохой зайцхан. Чи шаан жаал минь үзүүдэд өгөрөө. Очоод яаж хождгийг харуулад өг. За за, олон юм нуршаад яах вэ? Ингээд эхэлцгээе. Ха ха. Гайхалтай. Яаж юм болдог байна? Чипс ямар ч хамгаалалтгүй боллоо. Үнэхээр тэнэг санагдаж байгаа да. Энэ гөлөг шилдэг нь болох замдаа орох шиг боллоо. Ухаантай юм а, хүлээн зөвшөөрье. Их бууга гаргах цаг боллоо. Одоо булхацдаг хэрэгээ. Өсөж байгаа үстэй тийм ээ? Би хатаасан мах авчирсан. Энд чи шудраг бус байна. Сайхан үнэртэй хоолоор өрсөлдөгчийн анхаарлыг сатааруулж байна. Болдоо. Өөртөө зориулж амттан гаргаж ирж болохгүй гэдэг дүрм байхгүй шүү дээ. Ийм дүрм байхгүй. Тоглоом үргэлжилнэ. Хожигдож эхэллээ. Зайцгаа тэд явсан ч гэсэн би чамтай хамт. За юу? Зүгийн балт амт талах минь гэж. Яасан? Одоо л нэгэн тоглоход бэлэн болоо юу чи? Одоо намайг хатаасан махны үнэр сатааруулж чадахгүй. Чи чи өнгөрсөн дөө ялзарсан төмсөө. Нохойд хожигдож байснаас ялц буцалсан минь дээр. Май чи хотч нохой минь. Альбай жаал минь бидний бахархлыг төрүүл. Чи чадна. Тэнгэр минь хожчихлоо. Зайлсхан энэ үеийн ялагч болж энэ жилийн авраг боллоо. Тийм ээ. Тийм ээ. Гойдоо зайлсхан минь чамаараа маш их бахархаж байна. Үгүй ээ, шудраг бус байна. Тэр өмхий бяцлаг болох айдсан. Тийм биш шүү. Энд булгаацж байгаа нь ганц чи. Булгаа цаагүй би бол тав намайг буулга. Намайг гүтгсэн. Аа! Ямар их чимээ шүүгантай байна. Тэмцээн эхлэх болоогүй байхад шүү. Хөөе найзуудаа. Тэмцээн юу болсон бэ? Гайхалтай болсон. Зайцхан нэгдүгээр байранд орсон. Бүр чипсийг хожсон. Юу? Болоод өнгөрчихсэн юм уу? Ахиад хэдэн цаг сэлгүүцгэн гэж бодож байсан шин. Ямар мундаг юм бэ? Чамайг хожино гэж мэдсэн юм аа. Ухаантай бицхэн нохой минь. Одоо нэгдүгээр байранд орсон ялагчийн шагналыг танилцуулъя. Шагнал нь PlayStation 2. Хаа? Шагнал нь энэ юм бүү? Мөнгө яасан юм бэ? Гойдоо PlayStation 2. Сүүлийн үеийн бүх тоглоомнууд байна штэ. Хөөх, үнэхээр авчлаа гэж үү дээ. Сүү, хамт тоглолцгоё. За одоо аврагтай хамт зураг авахулцгаая. Тийм ээ, нэрээ тэгье. Ноён талхаа зурганд ороорой. За. Бүгдээрээ хэлээрэй. Зайцхан. Зайцхан. Зайцхан.